Усны тухай үлгэрүүд. Хэн усны эзэн бэ? Эрт урдын цагт тоос манарсан жижигхэн хотын захад нэгэн шувуу өндгөө дарах газар хайж явжээ. Газар нь анцавтай, ойр хавьд нь бут сөөг байсангүй. Арга тасарсан шувуу нэгэн хонхор олж харлаа. Хонхорт байсан хідэн чулууг төөн гаргаж, хатсан хөрсийг нь цэвэрлээд сая нэг өндгөө дарч чадав. Хэсэг хугацаа өнгөрч, бялзуухайнч өсөн томорч нисэж сурснаар тэд энэ хонхрыг орхин одлоо. Тэднийг явсны дараа унтах хэвтэр хайж явсан нэгэн зэрлэг гахаа ирж энэ хонхорт байршив. Хонхрыг өөрт тухтай болгохоор ухаж сэндийлэн анх байснаас нь арай томруулаад авлаа. Тухтай наргагүй унтаж нэг шөнийг давсан зэрлэг гахай ходоод нь хоржигнох чимээнээр л сэрэв. Үлсхийн эрхэнд юм олж идэхээр зэрлэг гахай энэ газраас явлаа. Энэ хооронд салхинд зэрлэг гахайн үнэрийг авсан цөөвөр чоннууд түүнийг ангуучлахаар хонхорт ирлээ. Хонхор дор нуугдсан болов уу гэд тухайн хэсэг газрыг самардсаар юу ч олж долоохгүйгээ мэдээд хоосон буцах болов. Ингэхдээ тэд тэр хонхрыг улам томруулсан байх аж. Удалгүй энэ тосгонд аадар бороо 3 өдөр 3 шөнө тасралтгүй зутгаж барагтай бороо чиг үзээгүй энэ тосгоныхан бөөн баяр болов. Харин өнөөх хонхор борооны усаар дүүрч эргэн тойронд нь зүлэг ногоо ургажээ. Үүнийг харсан одос үхэр шавартай усанд хөлбөрч өнөөх хонхрыг цөөрөн болгох нь тэр. Ингэж энэ хонхор аажмаар тэлсээр амьтай бүхнийг ундаалах газар болов. Энэ хонхрын ойролцоо аж төрөн суудаг нэгэн ядуу тариачин цөөрмийг холоос хармагцаа ургацаа услах устай болох нь гэд их нэртэй хэлж энэ баярт үйл явдлыг ажиллуулахаар досгоны санваартныг дууджээ. Мэдээж жижигхэн досгонд энэ мэдээ салхи мэт хурдтай дархаж олон хүн тэр цөөрөмд цуглав. Энэ үеэр досгоны хамгийн баян этгээд та бүхэн миний цөөрмийг ажиллахаар ирсэн бололтой хэмээв. Гайхаж твцэн тариачин таны гэв үү хэмээн асуухад тосгоны баян тийм ээ танай газар энд хүрээ дуусна үлдсэн нь минийх гэлээ. Энэ үеэр цөөрмийг анх хонхор байхад ирж өндгөө дарсан шувуу ус тогттол нь томруулсан зэрлэг гахай, цөөвөр чон, одос үхэрч мөн эрхэн тэр. Тэд бүгд л дотроо энэ газрыг цөөрөн болгоход би ч гэсэн хувь нэмрээ оруулсан шүү дээ хэмээн бодно. Тэгвэл хэн усны эзэн бэ?